За, сайн байцгаана уу. За, ингээ миний хүсэн хүлээсэн extreme дугуйн шинэ жил болох ч байна. За, тэгээ иймэрхүү хувц өмснө гэд тооцоолоод, гипсээ боогоод, цэкүүптөр хэрэгтэй юмнуудаа машинд авчаад, тэгээ би өглөө явж тортоо захиалсан авсан. Тэгээд шинэ жил болох газартаа ирлээ. Тэгээд Тамирахынхаа coffee shop ирсэн. Тэгээд Тамирах арын алт болон бүх юмнуудаа зохицуулсан. Би мэдээж шилжих гэсэн шиг юмнуудаа зохицуулсан. Тэгээд Тамирахын маань эхнэр бас маш их тусалсан. Арын албаны дээд жимс мэмс чимэглэл галтайгаа бүгд хэрэгцсэн. За, тэгээд өргөмжлөө бэлтцсэн байна. За, ингээ би нэг сонтож баягласан чинь гараа хөнчих гэдэг юм болсон. За, энэ дугуйнуудаа яах гэж авчихсан бэ гэвэл, за, энэ бичлэгний За, нэг бэлтгэл ажлыг ийм За, явсан, ингээд бэлтгэл ажил маань болоод дүүнер маань эхнээсээ ирцгээж ийсэн. Тэгээд би бас ингээд бас захиалсан тортоо гайхуулж байна. Босгоо chicken chicken. Тэгээд ингээд даам хоолын даавках маань ирсэн байна. Бид тэдгээс юу ихээ яриад, кофе уусан, юуны тул coffee shop хийж байгаа лээ. За, нөгөө яриадсан дугуйнуудаараа ийм гоё хацуур зассан. Юуны тулд extreme хол дугуйн шинэ жил хэлээ тий. За, тэгээ би энийгээ гоё чимэх гэж оролдоод үзээл. Тэгээ бас оролцсны эцэст бас гоё чимгэлж чадсан гэдэг байхгүй. За, тэгээд эхний юу юу яаж иж эхлэх үгээ ярилцаад байж байгаа хооронд манай камерамен миний цолонд их дарахсан юм шиг байна. За, ингээд тамирах маань үг Нэг хэлсэн. олон тийм салаад явах ёсгүй ч гэсэн угаасаа Бибекс Тэгээ мөн даунхилын давках маань үг хэлсэн. Дүүнерт маань зөвлөлээд нэ. Гоё үг хэлж эхлүүлсэн. За, тэгээ дараад нь би бас үг хэлж дүүнерт анхааруулах юмуд хэлсэн. Энд цуглуулсан шалтгаан нь та бүгдийг яг гэрийн дээр эртээ найрлаад, энэ спортыг хөгжүүлээд, энд ямар ч дээрлэлт байхгүйгээр үргэлжлээд дахиад дүүнрийгээ дэмждэг тийм спортын тамирчид болгосоо гэж энэ хүн өдрийг зохион байгуулахад аль дээрээс хойш явлаа. Тэгээд та нарыг ирсэн маш их баярлалаа. Тэгээд За, энэхүү албан ёсоор манай extreme дугуйн шинэ жил эхэлсэн. Тэгээ төрийн дуллаа дуулцаагаад Downhill Mongolia-гийн тамирчдын jersey гээ бас ашигласан ингээд төрийн далбааныхаа оронд залуучууд зогсож нээлттэй эхэлсэн. За, ингээд манай MC нэг дуугаа дуулаад, би хажууд нь MC-гээ бахархсан харцаар харсан байна. Тэгээд мэдээж нээлт эхэлсэн чинь хоол цанд орцгоо. Тэгээд манайхан гоё буфет хоол хийсэн байгаа. Тамирах их ихнэрт дахиад баярлалаа гэж хэлье. Үнэхээр арай албыг үнэхээр сайн хасч чадсан. Бид нар тэгээд бас хоолоо 5 5 өгөөд яг хуу хүссэн хэмжээгээр идэх буфет хоолоор Дахиад хэлцгээсэн. байна. Дахиад ирсэн байна. Шатсан зүмс байна. Яа, стари. Хамгийн хүсэж байгаа. Манай амбука бас хөрхөн ажлынхаа хажуугаар бидэрт гоё. За, ингээд гитартай ирсэн байна. Хийл тоглоход ирсэн. Оо, юу яриад байгаа юм чи, босоо хийл. Тэгэхээр мундаг Тийм байсан. үү? Хийл дуулсан, дуу дуулсан. За, тэгээд бид нар хоол идэнгээ амбука хийл тоглохыг сонсоо сонсоо үнэхээр гоё гоё бүрдсэн. Аа, энэ манай араа альбны юм байна. Та нүгээрээ нэ. Hello. Шинэ баярын. Баярын. Хоол таалагдсан. Оо, хоол зөндөө гоё. За. Би эдгээр чи бэлтгээд ингээл ингээл авчих. Баярт. За, хүүхдүүдийг хөгжим тоглоом тоглуулах гэж байна. Ее. За, тэгээд бас айдууны имжлэгээ өргөх дуучид маань араагаас ирсэн. Үнэхээр гоё байсан. Тэгээд дуучин маань дуулж байхад би арт нь хөгжим тоглоомоо бэлдээд бас яаж зүгээр ах вэ? Иймэрхүү юм хийгээ. За, ингээд хөгжим тоглоом хийсэн. Энэхүү үдийн зарим хэсгүүдээ хассан чинь нөгөө тайлбарлах болсон. Энэ тоглоом нь хоёр wheel байгаа. Тэгээд хэн нь хурдан тайлаад олгоо газар тавиад буцаагаад үхсэх тэмцээн байсан. Тэгээд манай залуучууд угаасаа хундаг дугуйн тамирчид болохоор яг ийм тэмцээн дээр өрсөлдөөн амар их гарсан. Тэгээд би олон юм яриад. За та юу гэдэг юм бэ? Юу гэдэг юу гэж дүгнэмээр вэ? Цэко яалчгүй цэн шопих юм аа. За. Я. Оргил. Оргил. Яа, Китай төрөлд тайлбар. Суулнах бас. Нөгөө хацаага. За мэдээж хөгжим тоглоом дуусны дараа бид хэнг авч бас үжилсэн. За тэгээд дахиад үзэхгүй юу дөө гэдэг байна. Ингээд дараагийн хөгжим тоглоом эхэлсэн. За тэгээ энэ бол мэдээж physical IC дээр гарсан. Таталцлын тэмцээн байгаа. Тэгээд бас дахиад Let's go. ярьж байгаа. Яалчгүй. Яалчгүй насаараа ганц биесэн хүмүүс хараа. Нэг, хоёр, гурав. За, нэг, хоёр, гурав. Яа, жахлаа яа. Яа. За, ингээд ингүнэ ялтаа. За, нэг, хоёр, гурав. За, ингээд тэмцээ яадаг. Нэг, хоёр, гурав. За. За, нэг, хоёр, гурав. За, ингээд ингүнэ ялтаа. Ингээд хөгжөөн тоглоом дуусны дараа дууд бол жоохон завсарсан. Тэгээд манай амбук дахиад дуусан. Тэгээд амбукийн дуунд би бүр орцсон тагаж дуулсан зогсож манай камерамен бичсэн байлээ. Тэгээд мэдээж тэгээд дууны дараа дараагийн хөгжөөн тоглоом маань эхэлсэн. Тэгээд энэхүү тоглоом нь гар барилдаан байсан. Тэгээд баруун болон зүүн гартай хүмүүс тус тустай барилцсан. За тэгээд уусаа бичлэг үзэхгүй дөө. За, өнөөдрийн ялагч болсон хоёр залуугаа эндээ хүрье. За. Тэ. За, та хоёрын үзэх юм уу баруунаараа? Одоо ингэ юу? За. Бид хоёр хоёр Гар гарын төслөө шүү. Гар төслөө шүү. За 1 2 3. Ой, за. Яа, за, өнөөдрийн ялагч Гати байлаа. За, өнөөдрийн хөгжөөн тоглоомын ялагч нарыг тодруулаад өрөмжлөө гардуулахар боллоо. Тэлмүү танд Монголын мэргэжлийн экстрем холбооны шинэ жилийн хөгжөөн тэмцээний тэргүүн байр эзэлсэн тул өрөмжлөл болон гарын бэлэг үе гардуулах байна. Зураг. Эрхэм хүндэт өө ган тулах танд Монголын мэргэжлийн экстрем холбооны шинэ жилийн хөгжөөн тэмцээний тэргүүн байр эзэлсэн тул өрөмжлөл болон гарын бэлэг гардуулж байна. Энэ бол зүүн гарандаа итгэсэн залуу байгаа. Энэ баруун гарандаа итгэсэн эрхэм хүндэт гэ жавхлан танд Монголын экстрем холбооны шинэ жилийн хөгжөөн тэмцээний тэргүүн байрыг эзэлсэн тул өрөмжлөл болон гарын бэлэг өгж байна. Аашаарай. Энэ Downhill Mongolia-гоос спонсорлсон тэмцээн доторхыг хараадах эхлээд юм анзаараа. За. За, энэхүү тэмцээний ялагч эрхэм бүдэд оо Ингүүн танд Монголын мэргэжлийн экстрем холбооны шинэ жилийн хөгжөөн тэмцээнд тэргүүн байр эзэлсэн тул өргөмжлөл болон гарын бэлэг бас Downhill Mongolia-гоос ингээд мөнгө шагнал өгч байгаа шүү. Хүндэт тамирчин өө ган тулах танд Монголын экстрем холбоонд оруулсан хувь нэмрийг танд өгч өргөмжлөл шагналын зүйлээр дурсаваа гэж ган тулах. Өө ган тулах. За. Мундаг залуу шүү дээ. Стил стилтэй. За, байж байгаа, байж байгаа. Ой, одоо Чанарын шалгаж шүү дээ. За. Би дутууч бүгдээрээ дутууч учраас бүгдэнд нь бас аяны аян атуна байдаг аян гэж байгаа шүү. Яа, бэ наран үлцээ. Наран үлцээ. Нарны Монголиас шилдэг тамирчин гэж тодорхойлж байгаа шүү. За, Колумбийн хамт бас мөнгөн шагналд орсон байх шүү. Бас юм цам цугсан байгаа. Хүндэт тамирчин орцсон даваа давхаага шагнаар санагдсан. Бас экстрем албаа экстрем. Төрөлд угаасаа мөнгөд оршдог миний ан. За, бас аялал дурснаа. За, хүндэт тамирчин мөнх сайхан. За, мөнх сайхныг бол та мэдж байгаа тийм. BMX-ийн бас олон ч тэмцээн уралдаанд ордог. Ерөөс өрнч бас мундаг залуу. Аа, манай дахиг авдаг дуучин залуу. За, энэ Төвшин баяр бол бүр мундаг залуу байгаа бас. Аа, экстрем холбооны үйл ажиллагаа болон идэвхтэй оролцсон дууд бүрт арын албанд. Тэгээ арын албанд бас дандаа ирж тусалдаг, дүүнрээ дагуулаад ирдэг хамгийн идэвхтэй. Брэнд зүйхэд ганцаараа л бас ирсэн байж нэг өглөө. Тийм мундаг залуу. За, Б Тэлмүү. Аа, Б Тэлмүүнийг бас Downhill Mongolia стрим төрөл маш идэвхтэй байдгийг үнэлж таавкаас тодорхойлсон байгаа шүү. За, ингээд Downhill Mongolia-аас гарын бэлэг. Яг энэ мөчид надаа шагнал гардуулна гэдэг мэдээгүй байсан. Үнэхээр гэмтэн байсан. Надаа бас энэ хүндэтгэлийг бас шагнасан та бүхэнд маш их баярлалаа. Энийг сумч бас харагдуулаад яах вэ? Ийхүү шампанскаа будаж бид эдийн шинэ жил маань өндөрлөх төхөж байна. За, экстрем спорт хөгжиж төлөө. За, бидний шинэ жилийг үзсэн. Нэг удаагийн тавг За, бас ингээд 17 минут бас ингээд хараа суусан, маш их баярлаа. Дэмждэгч чинь бас маш их баярлаа. Би өөрөө яг Ийм олон залуучууд бас сэтгэл зүрхээрээ нийлээд бас амжилт бүтээх гээд экстрем спортоор хичээлдэж шүү. За, тэгээд ирсэн та бүхэндээ маш их баярлаа. Баяртай.